Тэгээс эхлэн Аратан ном хуруулах 5 дугаар бүлэг. Аратан мастрын кодекс. Минут орчмын дараа ээжийг нь хоолой ердийнхөөс арай чанга сонсогдсон ч царайн тайван хэвээр би угаалгаараа орчиход ирээ гэхэд ажилтан чигээрээ яваа зүүн тийш эргээд дараа нь баруун тийш эргээрээ гэж зааварлав. Ээж нь толгой дөхөн шууд л баруун тийш эрэхэд хатагтай зүүн тал руу гэж ажилтан яаран сануулав. Ээжийг нь би жаахан хүссэнөө юуш болоогүй мэт зүүн тийш эргэв. Зяасан ээжээ таны хүчтэй би даасан зүр төрх нуран унчглаа даа гэж бодон инээмсэглэнэ. Тэр анхаарлаа галт зайд нохоонуудын хэсэг рүү шилжүүлв. Галт зайд нохоонууд үнэхээр тэрхий идэвхтэй байлаа. Нэг нь ч тогтон суухгүй бүгд л усарч харин архиж тогширно. Ийм байхад анхан шатны Аратан маструуд яагаад энийг сонгодгүй нь ойлгомжтой. Тиймээс л ийм хүмүүс тарган тагтаа гэх мэт номхон энгийн амьтдыг илүүд үздэг байна. Цяасан бодлоо нууж чадалгүй танаад арай тайван ааштай галт зайд нохой байгаа юу гэж асуухад ажилтны илдгээр нэмсэглэн үнэн дээр манад өөр олон төрлийн амьтад бий л дээ гэж хариулав. Тэр Аратан мастраар дунгуйч бүл тавьж буй сэтгэл зүйн хувьд аялдын насан турсан нэгэн 15-тай хүүхэдчиг ааштай догшин амьтанд дарагдана гэж бодсонгүй. Тиймээс тэр зүгээр л өөрийн анхаарлыг татсан нэгийг сонгохоор шийдэв. Тэр үед Цяасан нэгэн зүйлийг анзаарав. Нэг галт зайд нохой модрууд санамсаргүй бус, зориуд, хүчтэйгээр дахин мөргөж байлаа. Модыг бай болгож байгаа мэт боловч үнэндээ өөр хэн нэгнийг онилж байгаа юм шиг. Зорилгогүйгээр хин тэгж тэнэглэн мод мөрөх хүлээ ихмэн бодон. Би тэрийг ойроос харж болох уу гэхэд ажилтан хүзүүндээ зөсөн төмөр шүглээр огцом цочирдон май үлээв. Агшин зур бүх галт зайд нохойнод хөдөлгөөнөө зогсоож түүн рүү анхаарлаа төвлөрүүлв. Төрөөн догшиж байсан зан ааш нь ч нэмжв. Зарим нь хооллох цаг болсон юм болов уу гэж бодсон байртай харна. Дөл мэд хөөрөх халуун агаа сарниж ажилтан дотор шорон сонгосон галт зайд нохойг авчирлаа. Нохой гайхсан мэд нүдээ анивчиж дүр шиг чихэн үл ялэгч чичрэнэ. Цяасангийн өмнө зогсон энэ галт зайд нохой хар судалтай, толгой дээрээ улбар шар өстэй, гал улаан өнгөтэй, бусдаасаа хайгуу жижигхэн харагдана. Өндөр нь дөнгөж 60 см орчим. Саяхан мод мөргөсний улмаас шинэхэн хөхөрсөн толовтой, чийгтэй харсаар ширтгэн хүмүүсийг өөрийн эрэхгүй өрөвдүүлэн толгойг нь илмээр санагдуулна. Бусад догшин галт зайд нохойноос ялгаатай нь энэ нэг л өрөвдөлттэй харагдана. Цяасангийн толгойд сул дараа амтан бусдаа дээрлэхүүлж хоолой булаалгаж тэсвэр хатварлаар өөрийгөө хөвчөргөжүүлэх гэж тэмцэж буй дүр зэрэг өөрийн эрэхгүй тодров. Магадгүй мод мөргөж байсан ч Flame Impact гэх мэт ямар нэгэн чадвар эзэмших оролдлого байсан байх. Энэ манай байгууллагын хамгийн бага галт зайд нохой дөнгөж 1 сартай гэж ажилтан тайлбарлав. Үүний сонсоод Цяасан Тэкэрийн сул дорой биш зүгээр л хэтэрхий залуу байжээ. Сайн эрэг гэж бодов. Олон Аратан маструуд тэжээр амьттай өндөгнөөс нь өсгөж бат бөх холбоо тогтоохыг илүүд үздэг. Цяасан өмнө өндөг авах тухай бодож байсан ч удалгүй байсан. Сургуультай өндөг авч явах нь хэтэрхий төвөгтэй бүр аюултай. Ээж нь ажилтаа үед гэртээ үлдээх нь сэтгэл амаргүй байв. Тэр тонгооч галт зайд нохойн толгойг зөөлөн иллээ. Нохой сэтгэл хангалуун нүдээ анаад улаан сүлээ өөрийн эрэхгүйс авчив. Гарынхан дор мэдрэгдэх зөөлөн ус Цяасан улам тайвшруулан сайн өмжилтэй юм шиг байна гэж бодон нохой нүд рүү шилтэн инээмсэглээд надтай аванд явахад бэлэн үү гэж асуув. Ажилсны саранд үйл ялэг эргэлзээ тодров. Энэ галт зайд нохой үнэндээ ааш муутай нэгэн. Залуу насаа дэлэмдүүлэн бусадтай байнга задлагддаг. Ахмад галт зайд нохойнод түүнийг галын чадваргүй, сарвуун бүрэн хөгжөөгүйг мэдээд заримдаа зориуд ялагдсан мэт дүрэсгэн тоглодог байв. Тиймээс тэр өөрийгөө ялагдшгүй гэж эндүрч улам их зантай болсон. Мэргэжлийн хүний хувьд ажилтан өөрчлөлтийн хэрэгцээг сайн ойлгож байв. Энэ охин илүү тайван ааштай нохойг хүсэж байгааг анзаарсан ч эцэст нь юм хэлэхгүй байхаар шийдэв. Эцэст энэ сайн ааштай галт зайд нохой гэж барах үгүй. Жижигхэн галт зайд нохой явах гэдгийг ойлголоо. Тэр мэдээж явахыг хүссэн. Энэ түнд өрсөлдөгч байсангүй. Бас энэ хүний хүрэлт дулаахан таатай санагдаж байна. Шинэ өрсөлдөгчд олох цаг болжээ хэмээн бодоод ёсол төгөлдөр толгойд охин буцхар саруугаа сонгов. Цяасан хэсэг гайхсан ч энийгээ сарууг нь татгалаа. Бүх зүйл түүний төсөөснөөс хамаагүй шигдэрнэ. Ийхүү охин нохой хоёр анхны тохиролцоондоо хүрлээ. Хүн ба ёр бусын амьтдын хоорондын гэрээг Аратан мастрын кодексоор дамжуулан байгуулдаг.
Кодекс нь хоёр талыг нэг талбах гүүр болдог. Ихэнхдээ гэрээ амжилттай байгуулагдахын тулд хүн амьтан хоёр хоёулаа хүсэлтэй байх ёстой. Гэхдээ нэг өөр арга бий. Ёр бусын амьтдыг бүрэн дийлж хамгаалтгүй болгосны дараа гэрээ байгуулж болдог. Гэвч энэ арга асар их эрсдэлтэй. Хангалттай ойр дотн холбоо үүсээгүй бол гэрээ дараадан дуулуургүй болж зөвхөн өндөр түвшний аратан мастерууд л үүнийг хянаж чадна. Аратан мастерын тархины дамин сайн хөгжиж, кодекс хангалттай хүчтэй байвал тэжээвэр амьтан эсэргүүцсэн ч гэрээ цуслагдахгүй. Энэ мөчид Цяосан тархины даминдаа холбогдож байлаа. Түүний оюуны гүнд аратан мастерын кодекс чимээгүйхэн оршсоор. Нэр нь сүрлэг боловч дотор нь яг л хоосон дөхтөө мэт ганцхан цагаан уудастай. Түүний уншсанаар кодекс анх зэрэгтэй цагаан өнгөтэй ганц гэрээний зайтай байдаг. Тархины дамын 10% хүртэл хөгжмөгц кодекс саарал өнгөтэй болж гэрээний зай 2 удас боллоод хэлдэг. Цяосан гарын авлагаас цээжилсэн хөдөлгөөнөөрөө тамга үсгэлээ. Удалгүй кодекс түүний тархинд идэвхжин ганц удас айжмаар нэгдэв. Гал зайд нохойн толгой дээр 4 зүгээс цагаан гэрэл цугларч жижигхэн дугуй одон гэлбэр үүсгэлээ. Аратан мастерын төвшинг тодорхойлох энгийн арга бий. Гэрээ байгуулах эсвэл дуудах үед амьтдын дээр гарч буй гэрлийн өнгөнд төвшин илтгэнэ. Кодексийн адил дуудах үеийн одны массивын өнгөч мөн адил тухайн мастерын төвшин илтгэдэг. Гэвч энэ нь зөвхөн лавлгаа төдий. Хүчтэй тэжээвэр амьтангүй бол кодекс илүү сэрсэн ч аратан мастерын холбооны шалгалтанд тэнцэхэд тун бэрх. Оддын гэрэл гал зайд нохойн толгойг бүхэлд нь мөрхөв. Тэр сонирхолтой гэрэл рүү шидэж огтхон ч эсэргүүцсэнгүй.